боловсролын сайдын хамглан ирсэн байгаа. Тэгээ их ажлын хайжуугаар цаг гаргаж бас студид маань ирсэнд баярлалаа. Тэгээ өөртөө чинь ярилцах одоо цаг бага юм. Асуултууд маш их ирж байна. Иргэд үзэгчдийн зүгээс бас карантин 14-ийн нөгөө цахим хайгуудаар ирж байгаа нийтлэг асуултуудыг багцлаад богинохон хэмжээс танаас бас тодорхой хариултуудыг авчиж гэж бодож байгаа. За цар тахлын үед эхний үсэж байгаа хүндрэл иргэд за ялангуяа эцэгчүүдээс маш их тавьж байгаа асуулт бол цар тахлын үеийн хичээл сургалтын үйл ажиллагаа болж байна. Энэ тэл хичээл цахим хичээлийн үр дүн одоо сулхан байна. Чанарын асуудал болсон нэлийн хүндрэх нэ. Тэгээ ялангуяа одоо энэ 1-р анги 2-р ангийн хүүхдүүд бол үндсэндээ 1-2 жил баг үндсэндээ нөгөө танхимын сургалт гэдэг зүйл нь алдсанаас болоод за боловсролын чанарын асуудал юм уу сүргээр нөлөөлөх юм зүйлсүүд байна уу гэж. За энэ дэр та бодиттой хариултыг хэлээд өгчихв. Тэгэхээр ерөнхийдөө энэ ковидос хамгийн их хохирж байгаа салбар бол энэ боловсролын салбар байгаа юм. Тэгээ боловсролын салбар хохирж байна гэдэг бол эндээс эсэхчүүд хохирж байна. Хүүхдүүд хохирж байна, багш нар хохирч үлдэж байна, тэ. Тэгээ ганцхан манай оронд үүсэж байгаа нөхцөл байдал биш л дээ. Дэлхийн нийтээр үндсэндээ одоо ингээд ковидос болж боловсролын салбарт тухайн салбарт боловсролоос шалтгаалж одоо ямар хохирол үүсэх вэ гэдэг нь тооцоо судалгаа хийж байгаа юм билээ. Сая тэгээ Дэлхийн банкнаас хийсэн судалгаагаар одоо манай улс чинь болвол дэлхийд төр хамгийн их тийм хөл хорой тогтоож нөгөө хичээл сургалт явуулаагүй улсын тоонд орж байна. Тэгээд тооцоо хийгээд үзэхээр нэг улиралд бол нэг 80-аас 90 хоног хичээллэх хэвээр танхимаар. Тэгээд 20 онд одоо энэ өнгөрсөн онд хөл хорой эхэлсэн. За өнгөрсөн оны хичээлийн жилд бол үндсэндээ бол хүүхдүүд танхимаар хичээллэх хичээлийнхаа 50% 50 орчим хувийг бол ингээд хичээлж чадсангүй ингээд тэлээ хичээлээр өнгөрсөн жил удаандаа тэлээ хичээлээр явсан шүү дээ тийм ээ. За 21 онд бол үндсэндээ нэг улиралд чинь бол нэг 80-аас 90 хоног хичээлээд жилийн нэг жил чинь хоёр хичээл улирал байгаа шүү дээ тийм ээ. Намар одоо хавар гэдэг тийм ээ. А тэгэхээр саяын судалгаагаар бол одоо хоёр улирал нийлээд жилдээ нэг 165-аас 180 хоног танхимаар хичээлэх хэрэгтэй байхгүй юу? А гэтэл харамсалтай нь одоо өнгөрсөн жилийнх бол 50% дээр танхимаар хичээлж чадаагүй. За энэ жилийнх бол бүр илүү. Одоо энэ жилийнх яг өнөөдрийн энэ Улаанбаатар хотынхаа Улаанбаатар хотод бол нөгөө хичээл нэгдэггүй бараг орсонгүй. Тэгэхээр бараг үндсэндээ яг өнөөдрийн байдлаар бараг 100-аас 110 хоног танхимаар хичээлж чадаагүй зөвхөн тэлээ хичээл одоо цахим хичээлээр явж байна гэсэн нэг ийм юм үүсч байна. Тэгэхээр эндээс бид нар юу энэний үр дүн юу гэж харж байна? Тэгэхээр ерөөсөө яг энэний үр дүн юу гэвэл Монгол улс чинь 12 жилийн тогтолцоотой улс шүү дээ. Боловсролын тийм ээ. А гэтэл одоо яг өнгөрсөн жил өнөө жилийн одоо ингээд энэ ковидос шалтгаалсан танхимаар хичээлж чадахгүй байгаас үүсч байгаа нөхцөл болоод бараг үндсэндээ 1-1.5 жилийг бид нар ингээд алдчихж байгаа байхгүй. Тэгээ энэс үүссэн одоо 10 жилийн дараа гэхэд Монголын эдийн засгт хүлээх хохирол гэж сая дэлхийн банкнаас хэлсэн тооцоогоор бол бараг үндсэндээ 2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний юм хохирол үүсэх юм байна гэж байгаа. За энэ бол Монгол төгрөгөөр үржүүлэхэд бараг үндсэндээ 6-7 их найд орчин төгрөг. Тэгээ манай Монголын эдийн засаг Монголын юу ч юм бол GDP усын төсөв гэдэг бол нэг 12-3 их найд байгаа шүү дээ. Тэрнийхээ одоо үндсэндээ 3-2-ыг гадаа алдах юм. Ирээдүйд ийм бодиттой хохирол үүсэх ийм нөхцөл байдал үүсэж байна л гэж. Сайд тэгэхээр бас эцэгчүүдийн дараагийн асуудал байгаа асуулт нь за ингээд одоо танхимын тэл хичээл, цахим хичээлэр ингээд яваа танхимын сургалт байхгүй ч. А энэ үеүдэд хувийн хөвшилт үйл ажиллагаа явуулж байгаа бас ерөнхий боловсролын сургуулиуд байж штэ. Эдгээр сургуулиудын төлбөрийг наашин цааш нь болох уяатан ийм бодлого зохицуулалтыг салбар яам салбарын сайд бас ингээд ярилцаж хэлцэж хийж болтгүй юм уу? Хүүхдүүд ихээс төлбөрийг төлчөөд байна. Гэтэл бид бол тэр танхимд тэр орчинд хүүхдээ сургана гэж төлбөрөө төлсөн болохоос биш. Одоо телевизээр юм уу цахимаар одоо ингээд хичээл орчин гэдэг тэр төлбөрийг өгөөггүй. Тэгээд 100% гэдэг төлбөр авцсан байдаг. Энийг дараа жил рүү ч юм уу шилжүүлэх хөнгөлөх ийм зохицуулалтыг одоо хувийнх гэд оролцож болтгүй юм. Хийж байгаа штэ. За энэ унаас хуультай ковидын хуультай цар тахлын хуулийг хэрэгжүүлэх үүрэг нь боловсрол шинжилгээ хааны яам. Тэгээ боловсрол шинжилгээ хааны яамны сайдын тушаал гараад яг энэнийхээ дагуу нөгөө сургалтынхаа төлбөрийг урчилж авсан сургуулиуд, ихтэй сургуулиуд ороод ерөнхий боловсролын сургуулиуд ийм нөгөө төр сургалтуудын төлбөрүүдийг хойшлуулах, дотор байранд амьдарж байгаа хүүхдүүдийн нөгөө урчлаад төлсөн дотор байрных нь мөнгийг эрх намрынх нь одоо сургалтын төлбөрлөө шилжүүлэх гээд ингээд ийм бүх сургуулиудтай бид нар үндсэндээ ихтэй сургуулиуд Монгол улс чинь нэг 88 ихтэй сургуулаа. За энд бол 147 мянган оюутан сурагч нар суралцж байна. Тэгээ ямар ч байсан 88 ихтэй сургуулиуд их баг хэмжээгээр сургалтуудаа хөнгөлсөн, хойшлуулсан ийм арга хэмжээнууд авсан. Аа зөв зөв. За хувийн болон одоо ерөнхий бол хувийн ерөнхий боловсролын дунд сургууль төлбөр авдаг ерөнхий боловсролын дунд сургууль Монгол улсын хэмжээнд нэг 160 орчим байна.
За энэ 120 орчим нь бол Улаанбаатарт байгаа. За тэгэхээр бид нар ямар эднэр дээр ямар арга хэмжээ авсан бэ гэхээр бид нар хувьсах зардал гэж өгдөг байхгүй. А тийм. Тэгэхээр тэр хувьсах зардлаа өгөхдөө бид нар нөхцөл тавьсан. А нэгдүгürt бол 10 сая төгрөгнөөс дээшээ одоо төлбөртэй сургуулиудад хувьсах зардал өгөхгүй гэж би хэлсэн шүү дээ. За тэрний хадагаа бид нар өгөөгүй. Тэгээ энэс бол нэг тэрүм орчим төгрөг хэмнэгдэж байгаа. Энэ мөнгийг бол бид нар өнөөдөр нөгөө сургалтын хоцролтол үүсэж байгаа нэг улсын хэмжээний 178,000 хүүхэд гэдэг шүү дээ. Интернетгүй, цахилгаангүй, гар утсгүй, телевизгүй хүүхдүүд гэдэг. Энэ бас ингээд зарцуулъя гэдэг асуудал байна. А нөгөө талаас нь нөгөө үлдсэн байгаа одоо 10 сая төгрөгнөөс доош төлбөртэй байгаа энэ сургуулиуд дээр бол бид нар хувьсах зардлын өгөхдөө ямар нөхцлүүдийг тавьсан бэ гэхээр за хувьсах зардлыг ч өгнө. А өгөхдөө та нар одоо сурагчдаасаа авсан урьдчилсан төлбөр байх юм бол тэрийг одоо дараагийнхаа хүчлийн жилийн өдрлөө шилжүүлээ. Аа ер нь ихтэй сургууль болон одоо хувийн сургуулиуд дээр ямар асуудал байдгүй гэхээр нөгөө хичээл сонголт гээд хичээл эхлэхээр чи хичээлээ сонгох гээд тодорхой нөхцөл тавьдаг. Хичээл сонгохдоо 100% төлбөрөө төлсөн байх хэрэгтэй гэдэг ийм ер нь нийтлэг нэг юм байсан юм бил. А тэгэхээр ямар ч байсан одоо энэ шинэ журам гарсны дагуу бол бүх одоо төлбөртэй хувийн дунд сургууль болон ихтэй сургуулиуд бол тодорхой хэмжээгээр ямар нэгэн хичээл барьцаалж одоо кредитийг төлбөр барьцаалж ямар нэгэн төлбөр барьцаалж одоо хичээл сонголтыг хийхгүй тийм ээ төлбөр барьцаалж одоо кредитийн тооцохгүй тухайн асуудлууд байхгүй энэ бол нэлээд бас хөнгөжлөж байгаа ямар нэгэн гомдол санал байх юм бол манай одоо яамны вебсайт руу орж энэ санал хүсэлтүүдээ бид нар өгөөч л гэж хэлж байгаа яамны веб чинь ямар нэр вэ тийм ээ за манай боловсрал шинжилгээ ухааны яамны вебсайтууд одоо байж байгаа. За энэ дээр тэгээ энэ хаягаар боловсрол шинжилгээ ухааны яам гэсэн веб хуудас байт юм байна. Үндэс тавхан бас энэ вебээр ороод сайтын хэлсэн энэ журам үйлчлэхгүй хэрэгжихгүй байгаа юм сургууль ихтэй сургууль байх юм бол бас энэ хуудсууд руу хандаад мэдээлэл өгч болох нь. За одоо дараагийн асуулт яах аргагүй эхлэлт хийх гэж шалгалт. Боллоо. Дээш өгч байгаа сурагчт маань өнөө өглөө тийм юм яригдав. Тодорхой хугацааны дараа танхимаар батлах авч болно гэсэн ийм журам энэ үндэслэл юм уу? Энэ 3 сарын 1-нд Монгол Улсын Засгийн газраас энэ шийдвэр гарсан юм. За. А тэгвэл энэ шийдвэр бол одоо шиг хөдөө орон нутгад бол хэрэгжээд явж байгаа. Ер нь бол хөдөө орон нутгад чинь бол бид нар 3 сарын 1-ээс хичээлээ нээсэн шүү дээ. А сая одоо ингээд улс даяар дахиад хөлөөрөө тогтоосон учраас яг одоогийн байдлаар бол 2 аймаг энэ одоо баг үндэ 40 гаруй сургууль бол 20,000 орчим хүүхдүүд бол банк дахмаар хичээлж байгаа. А тэгэхээр энэ жил бол одоо 12 дугаар анги төгсөж байгаа нийт 34,000 хүүхдүүд байна. 34,000 хүүхэд. За энэ 34,000 хүүхдийг бид нар одоо Яшин ерөнхий боловсролын шалгалт өгөх энэ болцоог нь хамгийн гол нь Улаанбаатар байгаа юм л да. Тэгээ энийг 3 сарын 1-нд засгийн газрын шийдвэр гараад танхимаар одоо тэр давталгын хийлгэе гэсэн ийм шийдвэр гарсан боловч саяын одоо хөл хорой 14 хоногийн хөл хорой холбогдуулаад ингээд энэ боломж гараагүй. А тийм учраас одоо засгийн газрынхаа шийдвэрийг бид нар харж агаад хөл хорой тавигдсан өдрийн маргаашнаас эхэлж энэ 12 дугаар ангийн хүүхдүүдийн одоо танхимаар давталгуудаа хийх эстихэ шил ерөнхий шалгалтанд бэлт энэ боломжуудыг бид нэр олгож байгаа. Ер нь хуучин бол одоо 2 сард ерөөсөө ерөнхий юуны эстийн шалгалтанд орох хүүхдүүдийн хаачдаг байсан бол одоо бид нэр 5 сарын 5 хүртэл бол тэр бүртгэлүүдийн юмнууд нээлттэй байж байгаа. А давхар одоо бид нэр 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд дээр ер нь сэтгэл зүйн одоо нэг зөвлөгөө өгөх хэрэгтэй юм байна гэдэг асуудлаар бид нэр тодорхой судалгаа хийгээд ер нь сургууль дээр бид нэр цаашдаа энэ сэтгэл зүйчдийг ажилуулах юм шаардлага байгаа юм байна. Сая одоо хамгийн сүүлийн судалгаагаар ингээд бид нэр хийгээд үзэхээр үндсэндээ энэ 12-аас 18 настай хүүхдүүдийн дунд хийсэн судалгаа, эцэгчүүдээс авсан судалгаа, багш нараас авсан судалгаа, хүүхдүүдээс авсан судалгаагаар бол 4 хүүхдийн нэг нь ганцаардалд орсон байна гэсэн энэ судалгаа тийм ээ. 5 сурагчийн нэг нь одоо тодорхой сэтгэл ийм стрессийн дарамт одоо хичээлийн дарамтанд орсон. Зүгээр одоо зүү тогтлол ингэж судалгаагаар гарч ирэв эсвэл энэ цар тахлын нөлөөлөл байна. Энэ цэвэр цар тахлын нөлөөлөл. Аа зүг. Одоо хамгийн гол сорилт бол юу вэ нөхөр? Өнөөдөр хүүхдэд бүгдээр ядарсан байна. Өнөөдөр энэ дэлгэцийн хамааралтай гэж болоод шүү дээ. Ядаргаанд орсон. Багш нар маань ядарсан. Бас их хэцүү ачаал үүссэн. Эцэгчүүд ядарсан. Хүүхдтэйгээ ажиллаа. Тэгэхээр өнгөд ядарсан хүүхэд, ядарсан багш, ядарсан эцэгчүүд дээр бид нар дахиад ингээд ийм хичээлийн ачаал зүгнэ гэдэг бол маш хүндрэлтэй байгаа шүү дээ. Тийм учраас бид нар энэ нөгөө 7 хоногийн 5 өдөр хийжсэн теле хичээлийнхаа тоог бид нар багасгасан. Одоо 4 өдөр болгосон. Бас цаг нь багасгасан байж байгаа. Өдөр бүхэн одоо 2-оос 5 цаг одоо хичээлдэг байсан бол одоо тэрнийхэн тоог бид нар багасгаад ямар ч гэсэн 3 цаг. Хамгийн ихдээ 3 цагаас хэтрүүлэхгүй, хамгийн ихдээ 2 цагаас хэтрүүлэхгүй гэсэн ийм зохицуултуудыг хийж байгаа. Тэгээ сая бол та анзаарсан байх нөгөө 7 хоногийн амралт хийх үеихгүй гэл бараг жижиг хүүхдүүд хөөхдөөчсөн баяр хоёр хэсэг бодлоо шүү дээ. Энд тэгэхээр ямар их тийм стресс дорсон, ямар их тийм юунд орсон байна.
одоо ачаалт орсон байна гэж байна. Сайн ч нэг долоонгийн амралт байхгүйсэн бол болохооргүй болсон л тоо. Одоо тэгэхээр сайт юу яаж байгаа юм? Одоо нэг тэл хичээл, захин хичээл хоёрын аль нэгийн сонгоод судалчихад болно гэсэн тийм зүйл байгаад байгаа юм уу? Эсвэл хоёлаа явах нь зөв юм уу? Одоо тэгэхээр яг энэ ковидын үед бол манай энэ боловсролын салбарт одоо гарч ирж байгаа нэг шин одоо сонголт юу байна вэ гэхээр хуучин бол ганцхан танхимын сонголт л байсан шүү дээ. Одоо бол цаашдаа бид нар хосолмол сургалт гэдэг явах хэрэгтэй юм байна. За аль аль хичээлүүд нь яг танхимаар явах юм? Яаль хичээлүүд нь бид нар телевиз болон цахимаар явах юм бэ гэдэг энэ сонголт өнөөдөр үүсэж байгаа. Нэг талаасаа нөгөө эрсдэл гэдэг чинь боломж гарч ирж байгаа гэдэгтэй адилхан 100% өнөөдөр орчин үеийн боловсрол бол бүгдээрээ танхим сууж авах юм шаардлага өнөөдөр байхгүй л байгаа байхгүй. Тэгэхээр ингээд ийм тодорхой өөрчлөлтүүд ийм одоо ковидэр дамжуулж бид нар бас энэ боловсролынхаа салбарын хоцрогдлуудыг арилгах ийм боломжууд байна гэж байна. Ер нь ковид гарахаас өмнө манай боловсролчид өөрөө хоцрогдол үүссэн байсан юм. Одоо бага анги дээр, дунд анги дээр, ахлах анги дээр ингээ анги өсөх тусам хичээлийн ачаалт их байдаг учраас хүүхдүүд маш их тийм хоцрогдол олцсон байсан. Энэ хоцрогд бодиттой хоцрогдол үүссэн дээр дахиад дээрэс нь нэмээд ковидын одоо хөлөрөөний хоцрогдол гэдэг ийм амжигтай хоцрогдол үүссэн байж байгаа. Тэгээ засгийн газрын 2 сар засгийн газраар оруулж ер нь бол энэ хичээлийн хоцрогдлыг нөхөх одоо үндэсний хөтөлбөр батлуулахар ийм чиглэл авсан байгаа. Тэгээ удахгүй бид нарын 4 сарда багтаа засгийн газар дээр орж энэ үндэснийхээ хөтөлбөрүүдийг батлуулна. Тэгэхээр энэ хоцрогдол бол зөвхөн нэг удаалаар одоо нөхөх хоцрогдол биш. Энэ бол 3 жилийн хугацаанд бид нар энэ хоцрогдлуудыг нөхөх ёстой. Ийм дунд хугацааны энэ хөтөлбөрүүдийг бид нар бас хийхээр ингээд төлөвлөж ажиллаж байна. За салбарын бас одоо яхахгүй яригдах асуудлын багш ашигчдын асуудал боллоо. Багш ашигчдыг дархлаажуулалтын жишээ нь ямар хөө байдлаар хамруулж ийн ямар хувьтай явж ийн те ер нь салбар яам болгон болс өөр өөрийнхөө харьяаны энэ ажилтнаар багчдыг дархлаажуулалтанд хамруулах юм уу гэж таа нэлээ өргөн зохион байгуулдаг шүү дээ. Танаа яамны тухайд ер нь ямар хувь статистиктэй явж ийн хиддэг тунгуудтай хамрагдсан байх багш нар байна. За нийт бол улсын хэмжээнд бол нэг 57,000 орчим багш сургууль хөгжүүлэгч нар байгаа юм. За өнөөдөр нийслэлийн хэмжээнд 34,780 багш ажилтнаас ямар ч байсан 71% одоо эхний ээлжний эхнийхээ вакцины тун хэлэгцсэн гэсэн үг шүү дээ тийм. За одоо ингээд өнөөдрөөс авахад бид нар зохион байгуулалт хоёр тунгийн хэлэх ажлуудыг хийж байна. Тэгээ ямар ч байсан энэ хөлөөрөө дуусгахаас өмнө бид нар энэ багш нараа 100% аймгийн хэмжээнд улсын хэмжээнд Улаанбаатар хотын хэмжээнд бүх багш нараа 100% одоо хоёр дахь вакцинд ингээм хамрагдаад тэгээд нэг хичээл сургалтын ажлыг хичээл сургалтын хичээлийг одоо танхимаар нэх энэ боломжийг одоо хангаж ажиллая гэж бодож байна. Одоо нөгөө нэг танхимын хичээл сургалт уг нь бол бидний төсөөлөлд нөгөө танхимын хичээл сургалт багсчаар багш нарын ачаалал бас багаснаа гэж бодсон чинь эсрэгээр нэмэгдчихсэн юм байна. Багш нар бол маш ачаалалтай ажиллаж байна шүү дээ. Сайн бидний хийсэн судалгаагаар бол яг өмнөхөөсөө бол багш нарын ачаалал 40% нэмэгдсэн юм байна. Тэгэхээр хуучин бол ганцхан танхимынхаа хичээл бэлддэг байсан бол энэ хичээлийг захин болгож байгаа, аудио болгож байгаа, интерактив болгож байгаа тийм. Тэгэхээр энэ хичээлүүд, энэ ачааллууд бол багш нар их нэмэгдсэн байгаа юм. Тэгээ миний төрөний хэлдэг нөгөө одоо бидний зорилт болохоор энэ ядарсан сурагч, ядарсан багш, тийм ядарганд орсон эцэг эхчүүдийг одоо яаж бид нар дахин одоо сэргээж, тийм ээ, дахиад ингээд хоцрогдлыг нөхөхгүй гэдэг л бидний өмнө толгомж хамгийн том сорилт байна л да. За баярлалаа. Нэг асуулт үлдээд байна. Асууч хэдэггүй. А богинохон цагт 6 наснууд цэцэрлэгийн хүүхдүүдийн бүртгэл яаж хизээ эхлэх гэж байна? Ямар байдлаар явагдах юм бэ? За тэгэхээр хуучин бол энэ яг 4 сар 5 сард зохион байгуулагдаад дуусчдаг байсан. Тэгэхээр одоо бид нар бол энэ жилийн 1-р ангид орох байгаа хүүхдүүдийн эсэлтийг бол бид нар намар авахар 8 сард авахар төлөвлөж байгаа. Энэ жил бол одоо цэцэрлэгийн насны нэг 79,000 хүүхд 1-р ангид орох нь шүү дээ. 5 настай хүүхд 1-р ангид орно гэсэн үг. Тэгэхээр бол ямар ч байсан одоо 5-р анги дээр бол 5 настай хүүхдүүд дээр бид нар 100% хамрагдал байгаа. Тэгэхээр 8 сарын эхний одоо 2-7 хоногт бид нар энэ ажлыг зохион байгуулнаа. Тэгэхээр эцэг эхчүүд энэ дээр ямар нэгэн тийм байдлаар яарч тэмдэх, тийм ээ одоо сургуульгүй үлдэх гэдэг нэг ийм асуудал бол байхгүй шүү. Улсын хэмжээнд зохион байгуулалттай хийж байгаа ажил юм. Ер нь таны хувийн бодол зүгээр 6 настай ерөнхий боловсролын сургуульд элсэж байгааг зөв буруу аль талд нь хардаг юм? Хамгийн хүндрэл бол малчтын хүүхдүүд дээр л байгаа юм. Тиймээ. Бусдаар бол одоо бусад улс орнууд ч юм бол үндсэндээ 12 жилийн боловсролын тогтолцоон шилжсэн. Аль болохоор сургуульд хэдэн жил одоо сурах уу гэдгээс болж одоо хүний хөгжлийн асуудал дэмжигддэг учраас бид нар дэлхийн чиг хандлагыг л дагаж явах ёстой л гэж ойлгож байна. Тэгэхээр 6 настай хүүхдүүд дээр яг хөдөө орнуудад амьдарч байгаа малчтын хүүхдүүд дээр бид нар бас тусгаалсан юм хөтөлбөр гаргахаар ажиллаж байгаа. За баярлалаа. Бидний ярилцах цаг болсон байна. Нийслэл Улаанбаатар хотод яг одоо өдрийн 13 цаг 12 минут болж байна.
бид бас боловсролын сайттай цагийн нөхцөл байдлаа холбогдуулаад богино хугацаанд тодорхой хариултуудыг үзэх станд хүргэж чадсан гэж итгэж байна. За одоо 2 дугаар тайзнаас дуу хууртай лэн тим ирч хүчтэй энтертайнмент ийм хэсгүүд бас үзэж таах хүнд үргэлжилж хүрнэ. Бидэнтэй хамт байгаад за бидний бэлтгэн хүргэж байгаа карантин 14 нэвтрүүлэгтэй хамт байж бас гэр гэртээ нэвтрүүлгийн бас энэ агуулгаар хүрж байгаа мэдээллүүдийг аль бийх сурулж удаас нь бас тодорхой байдлаар хүлээж авцгаагаараа. За бидэн цаг зав зориулж ирсэн сайтын хамгаалалтанд бас баярлалаа.